За сайн байцгаана уу? Эрхэм сонгогчдоо, ард иргэдээ. Сонголын үйл ажиллагаа ийд сорчлогынхаа дунд орж явна. Би бол Сэлэнгэ аймгаас тав хүнтэй мэдчиж байна. Олон хүний таамч шодрог үнний төлөө дуугардаг шагдар сренгийн ган тулг ахмааг энэ хөө мөнгөхгүй сонгол, шодрог сонгол хэмээх энэ урайлгыг бол одоо бидэн тавьсан байна. Тэгэхээр би энэ урайлгыг Шаркуугийн хисек сүрэн гэж Чингэлтэй дүүргээс нэр дэвшиж байгаа соёон гэгээрүүлэгч телевизийн үүсгэн байгуулагч ихчээсээ хүлээн авч байна. Ихчихийн ажилд бас амжилт төсөө. Үнэхээр сонгууль бол мөнгнөөс хамааралтай юм байна гэдгийг би бэлтгэх явцад мөн одоо сонгуулийн сурталчилгааны явцад харж байна. Төрөөс төрсэн тэр бомтнууд ихчээ тэр бомтаа хүмүүс үнэхээр сонгуулийг санхуужулдаг юм байна. Төсөв төвдөрөх ёстой. Ард иргэдийн татвараас олсон мөнгөөр мөнгөөр бизнес хийж, бусдын амьдралыг булаасан мөнгөө, амьдралаас булаасан мөнгөө сонгуулийн сурчилгаанд хийж, хүн ард иргэдийг сурчлагын самбар самбар дор төөрөгдүүлж, маш олон далба мандуулж, үнэхээр одоо толгой эргэсэн ард иргэдэд ухуулагчтад харцангуй одоо их бусад нэр дэвшигчдээ харцангуй их мөнгө тарааж ингэж сонгуул хийдэг юм байна. Facebook группуудыг хүртэл админ нь хөдөлдэж авч зөвхөн өөрсдийнхөө сонгуулийн сурталгыг явуулдгийн байна. Бидний ухулагчийн ухулагчтай өгж байгаа цалин тэдний ухулагчтай өгж байгаа цалин гэдэг бол харьцангуй өөр байдгийн байна. Ийм хүү Монголын төрийг сонгох, төрийн төшөөдийг сонгох энэ сонгуул маань үнэхээр мөнгөний уралдаан болдөг юм байна. Тэгэд энэ одоо Монгกуй сонгуул, шудрах сонгуул гэдэг энэ үгийг би бодоод нэг л зүйлийг хэлэн хэлийг ингэж бодож байна. Ард түмэн сонгодог утгаараа энэ улсыг нэг улс шиг аваад явцдаг. Энэ төрийг нэг төр шиг түшээж явцдаг. Ийм л төрийн түшээг хүсэж байгаа. Сэтгэлтэй улс төрич ийм хүсэж байгаа. Нийтийн төлөө, төр төмнийхөө төлөө зүтгэх ийм улс төрич хүсэж байгаа. Тэр бумтнуудыг сонгоод тэд ард түмний амдирд эргэж харахгүй. Тийм учраас таа хүмүүс ард эргэд мөнгөхгүй сонгуул хийцгээе. Бид бол ард түмн таа хүмүүстэй айлах мөнгөхгүй. Бидний ард дэвэн тэтгэдэг, дэмждэг ийм компани байхгүй. Тийм учраас таа хүмүүс энэ хөө сонгуулийг мөнгтөө өнгтөөд нь биш харин мөнгөхгүй мөрөөдлтөд улс орноо яаж авчихаа гэсэн чин сэтгэлтэй хүмүүсийг дэмжээрэ гэж уриалж байна. Мэнийн эхдүнч буюу энэ хүрээлэлэгт 100 найр шагдурсрын ах, Баасангийн намин чэмэд ах өөр энэ хүрээлэлэгт хамтдаа нэгдэж чадад би үнэхээр биширч баярлаж байгаа. Үнэхээр нэр хүндтэй улс оронны хөгдлө, босдын төлөө явах сэтгэлтэй ийм хүмүүс намайг уриад баярлаж байгаа юм. Соён гэгээрүүлэгч телевизийн санаачлаг Шархуугийн хишигсүрэн игчтэй энэ хүрээлэлгийг ирүүлсэнд би талархаж байна. Тэгээ би энэ уриалыг бас цааш нь дамжуулж хан уул дүүрэгт нэр төвшөж байгаа Ганбатын Тулг гэдэг залуудаа Баянзүрх дүүрэгт нэр төвшөж байгаа Ганбатын Тулг гэдэг залуудаа бол энэ хөө челленжийг энэ хөө уриалыг бол хүргэж байнаа. Миний тө энэ уриалыг аваад мөнгө миний зовлон сайн мэддэх байх. Бид бол энэ сонгуулийн явцад үнхээр энэ мөнгтөө төрхтөө хүмүүстөл тэлэгдэж байнаа. Би тэлгэж нэгвэл жинхэн арт түмэн тэлгэж байгаа гэдэг нийцонгогчд бас мэдэрч мөнггүй шудрах сонгуульд нэгдцгээе. За баярлалаа.